Урвай би Тэнгэр газрыг бүтээж төгс хүчит бурхан эцэг итгэдэг. Түүний орын ганцхан ариун сүнсээр хэлсээр хэлдэрч иж. Ам барайш мэнсэн. Ганти битгийн давлан итгэ. Садлагдаад өг. Хошуулалтан доош аваач гэсэн. Бидний их эцэг Есүс Христэд итгэдэг. Орох өдөр тэр үхлээс амьлж тэнгэрт өргөгдсөн бөгөөд төгс хүчин гарын хүндэт суудлаар заларсан. Дахин ирж үхсэн ба амьд бүх хүнийг шүүх болно. Би ариун сүнс, ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл хэмээн өөрчлөлт бүхнээс амьлах амьдралд болон мөнхийн амьдрал итгэлээ. Амен. За бүгдээрээ тэгээд за би түрүүлээ нэг та бүхэнд бас юу өгсөн байгаа. Аа бүгдээрээ ер нь итгэлээр сүнсээр өсөхийн тулд бүгдээрээ аа иштич хэжилцгээе гэсэн байгаа. Тэгээд одоо би бас даалгавраа шалгах хэрэгтэй байдаг. Тэгээд та бүхэн мань одоо иштич 1-р Иохан 4:13 чэжилсэн иштич чэжилсэн хүн байвал бүгдээрээ уншиж өгнө гэж хүсэж байна та нараас. Хэл хүн байна уу? Соёогч танаа талаас хэл хүн байна уу? 4:13 ч тэр өөрийнхөө сүнсийг бидэнд өгсөн учраас бид түүний дотор тэр бидний дотор бүгд үүгээр мэднэ гэсэн байгаа тий. За танад хэл хүн байна хүмүүсээ. Хамгийн гол нь энэ ишил чэжлэг маань ямар учиртай вэ гэхээр нэгдүгээр бид нар сүнсээр өсөх юм байна тий. Энэ ишлэлээр дамжуулаад бид бүхэн өдөр тутмынхаа амьдралд бас хэрэгжүүлэх юм байгаа юм. Бас хоёрдугаар бидний уур тархины хөгжилд бас бидэрт бас нөлөөлдөг байна. Бүгдээр одоо өнөөдрийнхөө сургаалын цагаар эхлэе. За сайхан залбираад эхэлдэ. Энэ техник гацаад ах юм бас тийм үү? За бүгд сайхан залбираа. Өө ертөнцийн заавын танд энэ өдрийн төлөө танд талархын гайхалтай өдрийг бидэнд өгөөж өгч таны гайхалтай нарийн өдөр бид бүхэн таныгаа бас магтан дуул тантайгаа хамт байх гэж таныхаа сургаалыг сонсгоод бид бүхэн энд ирж хуран цугласан билээ зэн. Тэгээ бид бүхэн өөр өөрийнхөө гэр орондоо босоо бид бүхэн одоо өөрийнхөө боломжоороо зүүмөрөө харилцсан оролцож байгаа. Энэ бүх зүйл дээр таны бас хамгаалт байх болцоо аваа. Энэ бидний муу ёрын сүсцийг долтолж байгаа бүхэл муу сатананы довтлоонуудыг назарын Есүсийн нэрээр яг хөөн зайлуулж байна. Амен. Тэгээ бид бүхэн үнэхээр гайхалтай таны ариун сүнсний тосцоогоор өдөр болгон өдөр тутам бид бүхэн бас таны тэр ариун сүнсний удирдлагаар зөвч явахд бурхан минь та бид бүхэн дээр ариун сүнсийнхээ тосцоог дүүрэн бэлхаж өгөөч аав. Бүхий л сад дотор зайлуулж бидний ойлголт тогтоод мэдлэг сайн ойлгох чадраар бидрийг бэлхаад энэ сургаалаар дамжуулан энэ сайхан магтан дуугаар дамжуулан бидний тэр дотоод ариун сүнс аваа өдрөөс өдөр тэр дүүрэн бэлхэн байхын төлөө та бидний одоо замчилж өгөөч зааварчилж өгөөч гэж танаасаа хайртай хүү Есүс Христийнхаа нэрээр бид бүхэн залбирan гуйж байна. Амен. Халелуя. За 77. Христэд итгэсний дараа хүний амьдрал хэрхэн өөрчлөгддөг вэ? Амен. Амен. Миний тоо сонсогдож байна уу? За. Миний тоо та бүхэн сонсогдож байна уу? Сонсогдож байна яг чи. Аа за за за. Та нар хилээд яваад байгаа энэ. Манай юу бас гацаад байна уу? За. За. Бид нар энэ Есүс Христ итгэсэн дараа бидний амьдрал ер нь ямар өөрчлөлтөд орж ирд юм болоо. За. Өнөөдөр бид бүхэн үнэхээр бас амьдралд махан биеэр явж байгаад эцээ бид нар одоо ингээд Бурхныг бид бүхэн Есүс Христийг бид бүхэн сонгон амьдэрсэн байгаа. Сонгосон байгаа. Тийм учраас бид нар өнөөдөр юу хийх ёстой? Бид нар урд нь яаж амьдэрч ирсэн бэлээ те? Бид нар итгээгүй байх үедээ бид нар үнэхээр а махан биеийн хүслүүдэд дахтна бахмагийн хүслүүдэд уруу татлаг болох өөр уцаар арихтах зүргэн ааш авиртай бах тийм ээ тэгээд бас одоо нүдэн хийх хулгай хийх гэж бидний нөгөө махан биеийн бүхэл хүслүүдийг бид бүхэн өнөөдөр оо итгээгүй байхдаа бид бүхэн энэ бүхнийг оо үрж тийм ээ ингэж явж исэн тэгээд маш их зовлон дунд тийм ээ маш их ингээл
зовлон дунд явдаг байсан. Бид бүхэн итгэстэйс хойш бид бүхэн үнэхээр тэр муу нөхдөдтэй нөхөрлөхөө болж үнэхээр бас өөр өөрсдийгөө дотор нь Иесусийн ариун сүсээр бид бүхэн өдрүүлж зөвхт амьдралыг бид бүхэн бас амьдралаар амьдрах болсон. Хуучин үйлдэлээ бас хийхэ болсон байгаа. Гэм нүглээсээ бид холдсон байгаа. Тэгээд бид бүхэн үнэхээр Христэд бас аврагцсан, Христийг дагахнараа бид бүхэн үнэхээр бас бид бүхэн баяртайгаар бид бүхэн бас явах ёстой. Тэгээд үнэхээр гайхалтай бурхан бод бид бүхний өдрөөс өдөрт бид бүхний чиглүүлэн замчилдаг байгаа. Гайхалтай бурхандаа бүгдээрээ баярлах ёстой баг тийм ээ. Амен. Бурханд л хандах боломжтой болсон байгаа. За эхин за одоо сонсгоо. Энэ гэм нүгэл манд угаасаа энэ таблет дээрийг харах юм бол энэ хуучин хүн. Одоо энэ хуучин хүн буюу энэ бид нар хуучин байсан гэм нүгэл махан биений. Махан биений энэ одоо хуучин хүний амьдрал энэ харагдчихээн тийм ээ. Махан биений хүсэлт бол үнэхээр их одоо бид бүхэнд их байсан тийм ээ. Дур зоргоороо аашилж авирлах тийм янз бүрийн ааш авируул. Тэгээ бид нар итгээгүй байхад бол бид бүхэнд одоо махан биений хүсэлт одоо уруу татлахууд бодох тийм ээ. Өөр уцаар аригтэлт тэгэл түргэн ааш авир тэгээд ариг дараа суух одоо нүдэн хийх хулгай хийх гэж янз бүрийн буруу зөрүү зүйлүүдийг бид бүхэн итгээгүй байх үедээ энэ орчлон хорвоо дээр амьдарч байхдаа бид нэр өдр болгон бас хийдэг байсан. Харин бид бүхэн Есүс Христэд итгэсээр энэ улаан дүрсэн дотор орсон бурхан, бурханд итгэснээр Есүс итгэснээрээ бид бүхэн энэ бүх зүйлээс холдож тийм ээ. Энэ бүх зүйлийг хийхээ болж аажим ажмаар бурханы өөрчлөлтийг авч бид бүхэн шинжлэгдэж бурханы дээр гайхалтай ариун сүнсний дээр өдр дэмжаар бидний дотор хийж байгаа бүхий л зүйлээр бид бүхэн өөрсдийн энэ хуучин хүнээ гэж шин хүн амьдралыг бид бүхэн авах болсон. Тэгээд бидний амьдрал бол үнэхээр гайхалтай. Юм яагадгүй бид бүхэн энэ Бурхан Есүс Христэд итгэсэн цаг мөчөөс бид бүхэнд гайхалтай ариун сүнсний өөрчлөлтүүд, шинжилтүүд бид бүхэнд ирдэг байгаа. Тэгээд хүн тийм ээ бид бүхэнд ариун сүнс сүнс найцнараа уруу татдахыг эсэргүүцэх чадвартай болдог байх нь бас гэм хийх хүсэл баг төрдөг байх нь Бурхны төлөө амьдрах шинэ хүсэл, шинэ хүчийг бид бүхэн олж авдаг байх нэ. Тэгээд ингэснээрээ мөн бид бүхэн итгэсэн цаг мөчөөсөө бидэнд одоо тийм шинэ хүч ирсэн байгаа. Тэр нь юу вэ гэвэл Бурхны ариун сүнс байгаа. Бурхны ариун сүнс. Ариун сүнс бидний дотор ирснээрээ одоо үргэлж тийм ээ энэ дэлхийн тэр гим нүглээс бид бүхнийг бас холдуулдаг байгаа. Энэ гим бэ шүү гэдгийг бид бүхэнд бас сануулдаг байгаа. Тийм учраас одоо энийг одоо тийм өгөлдөхгүй байхыг бас бидний тэр дотор ариун сүнс бидний бүхэнд бас гэрчилдэг байх нь тийм бол энийг хийж болохгүй шүү гэдгийг ариун сүнс бид бүхэнд сануулдаг байх нь мөн энэ чадварыг бас бидэрт өгдөг байх нь. Тийм учраас бид нар гим хийх хүсэл баг төрдөг нь төрдөг учраас гим үрдэн ариун сүнс бид бүхэн сануулж байгаа учраас аажим ажмаар бид нар амьдралдаа энэ одоо хийж байгаа үйлдэлдээ бид бүхэн засраж өөрчлөгдөж гайхалтай гэр одоо амьдралдаа ах уудаа тий бид бүхэн өөрсдөө энэ одоо муу зүйлсээс бид бүхэн аажим ажмаар бид бүхэн холддог байх нэ. Тэгээ ариун сүнсэнд бид бүхэн найз нараа уруу татхыг эсэргүүцэх чадвартай болдог байх нь гэм хүсэл маань бас баг болдог байх нь тийм ээ. Бурхны төлөө амьдрах шинэ хүсэл, шинэ хүчийг бид бүхэн бас авдаг байх нэ. Тэгээд гайхалтай бурхан бол өдөрт гайхалтай бурхан болоод ариун сүнс бидний дотор байснаар тэр бурхны төлөө амьдрах тийм ээ. Бурхны төлөө бид бүхэн юу хийх вэ? Бид аврагдсанараа тийм ээ, аврагдсанараа бас бусдад бид нар яаж туслах вэ? Яаж бурхны хайрыг бас бусдад хуваалцах вэ гэх тийм ээ. Энэ гайхалтай зүйлүүд бидний дотор өгөгдөг байх нь. Тэгээд ийм одоо шинэ хүчүүд бидэнд байдаг учраас тийм ээ энэ сагын шинэ хүчийг бурхан бидэнд өгсөн учраас ариун сүсээр дагуулсан бидэнд өгсөн учраас бид бүхэн одоо бид бүхний дотроос бүхий л муу мухаа өөрчлөлтүүдийг тийм ээ муу мухаа өөрчлөлтүүдийг өөрчлөлтөөр дамжуулан бид бүхэн одоо шинэ одоо авралыг авсан байх нэ. За тэгээд дараад цаашлуулах юм бол түүнчлэн та нар одоо энэ Ром 6-гийн 11-с 13 дугаар ишлэлийг та бүхэндээ уншиж байна. Түүнчлэн та нар өөрсдөө нөхөлд өгсөн боловч Бурханд Христ Есүсээр амьд байна гэж тооц. Тиймээс биеийнхээ тачаалуудын тачаангүй хүслүүдийг тэ дуулууртай байх ёстой. Химээдэг үхлийн чинь нүгэл бүү ноёрхог. Биеийнхээ эрхтнүүдийг зөвхт бус байдлаар зэвсэг болгон нүгэл бүү өрг. Харин Бурхан нэг өөрсдөө өгөхтэйс амьд болгосод мэд мэд биеийнхээ эрхтүүдийг зөвхт байдлын зэвсэг болгон Бурхан дөргөө. Ром 6-гийн 11. Амен. Амен. За нэгдүгээр ярих юм бол та нар өөрсдөө нүгэлд өгсөн гэдэг. Та нар өөрсдөө нүгэлд өгсөн бодлоо Бурхны Есүс Христээр амьд байна гэж тооцсон байна. Тэгээ та нар
Яагаад бид бүхэн өнөөдөр одоо бид бүхэн өөртөө нүгэлд өгсөн боловч бүхэн Есүс Христээр амьд байна вэ гэж бодож байна тийм. Бидний урдлын бүх гэм нүглүүд бүх гэм нүглүүд маань одоо бид нар Есүс Христ итгэснээрээ энэ гэм нүглүүд бүгд одоо хойно хоцорсон тийм. Ард хоцорсон байгаа. Ард хоцорсоноор бид бүхэн түүнд итгэснээрээ бид бүхэн одоо Есүс Христийн гайхалтай бид бүхэн одоо бурхны хүүхдүүд болсон байгаа. Бурхны хүүхдүүд болсон байгаа. За тэгээд бид бүхэн одоо нүгэлд та өгсөн боловч тийм ээ хуучин би махбодын амьдралаасаа бид бүхэн бодвол урд хийжсэн бүхэл амьдралаа бид бүхэн ардаа орхиж эвтэр бүх зүйлээ бид хойноо өгөөж шинэ амьдралыг бүхэн биднэрт өгсөн учраас тийм ээ өгсөн ягаад гэвэл Есүс Христ итгэснээр шинэ хүн болж төрсэн байгаа бид тийм учраас махан биеийн хүний гэм нүгэлтэй амьдрал тийм ээ бүхэл муу муха зүйлсийг бид бүхэн ардаа хоцроод үлдээсэн учраас бид бүхэн шинэ хүн болсноороо бид бүхэн Есүс Христ итгэснээр түүний гайхалтай ариун сүнсний дүүрэн бэлтгэлтийг бид бүхэн авсан. Гэхдээ бид бүхэн энэ ариун сүнсний дүүрэн бэлтгэл бид бүхэн дээр өдрө болгон байдгүй. Үгүй яагаад гэвэл бид бүхний өдр тутмын амьдралын янз бүрийн асуудлаас болоод Есүс Христ гэнтий хийд Есүс Христийн дээр гайхалтай ариун сүнсний бэлэг тэр гайхалтай тэр дүүрэл бид бүхэнд байдгүй бах нэ. Жишээлбэл одоо бид бүхэн маш их уруу татлахуд байж идэг шүү. А одоо чийлбэл би гэж бодоход одоо би урд нь ажил хийдэг байхад манай ажлын газрынхаа намайг тийм ээ одоо ингээд өө хин нэгнийх нь төрсөн өдөр за тэгээд өнөө сэтгэл санаагаар унаад байна миний найз ирээд наттай жоохон ярилцаж суугаач гэхэл караоке баард орох жишээтэй тийм ээ бас тэгээд одоо ажлыг зугаалгаж явах хэмтэр янз бүрийн бид бүхэн энд уруу татхад бид бүхэн их маш их байдаг байсан. Тийм учраас бид бүхэн энэ итгээгөө байсан цаг үеийн хэвчүүд ээ тийм ээ а тэг итгэсэн цаг үеэс эхлээд ариун сүнс бид нэг аажим байдвар бид бүхэн нэг өөрчлөлтийг бид бүхэн нэг өгчээсэн өгдөг. Одоо жишээлбэл надад бол одоо тэр янз бүрийн уруу татлуудад тэр найзууд усаар яриад дуудах тэр цаг мөчид тэр одоо тэр миний ариун сүнс тийм ээ намайг ямар нэг аргаар намайг ингэж хордуулж зайлуулж тэр одоо муу өмсдөө нөхрөлөх тэр бүхэл ажил одоо тэр муу муха зүйл намайг ариун сүнс надад үнэхээр тэр хүмүүстэй цаад болж тэр надад тусалж дэмждэг байсан. Тэгээд гайхалтай бүхнээ бүгдээр алдаршуулах цаг тийм ээ өнөөдөр бол бүхний цаг үе. Тиймээс буянхаа ташаангоо хүслүүдэд дуулууртай байх ёстой хэмээдэг үхлийн чинь нүгэл бүү наяхаг гэдэг юм. Яагаад вэ бид бүхэн? Бидний өнөөний махан биений тэр янз бүрийн хүслүүдэд бид бүхэн дуулууртай байх ёстой хэмээдэг үхлийн чинь нүгэл бүү наяхаг гэж байна. Бид бүхэн хэрвээ одоо махан биений хүслээр яваад өөрийнхөө тэр дур зоргоороо амьдрах юм бол бид бүхэн үхлийг л бид бүхэн сонгодог цаашаа явах юм бол. А харин бид тэр Есүс Христэд итгэсэн цаг мөчөөс эхлээд бид бүхний тэр одоо ариун сүнсний тэр гайхалтай замчлаар бид бүхэн энэ муу мухай зүйлээс бид бүхэн аврагдсан байна. Тэгээд нэг муухай хуучин хүнээ бид бүхэн хайдсан байна. Тийм учраас бид бүхэн ийм муухай ноёрхол энэ муухай бие энэ одоо дуулуургийн амьдралын энэ одоо энэ махан биеийн амьдралын бүхэл муу мухай зүйлсийг бид бүхэн хайж ардаа орхиж хуучин хүнээ гэж шинэ амьдралыг бид бүхэн өөрсдөө авч гайхалтай тэр бурхны тэр нэгүслийг авралыг бид бүхэн өдрө өдрө болгон бид бүхэн авч гайхалтай амьдралыг бид бүхэн амьдрал ахуудаа гэр орондоо үр хөвгддтэй тэгээ найз нөхөддтэй эргэн тойрондоо бид бүхэн бас гэрэл болгон харагддсан байна. Тэгээ биеийнхээ эрэгтүүдийг зөвхт бус байдлын зэвсэг болгон нүгэл бүү өрг харин бурхныг бурхан өөрсдийнхөө үхгэртээс амьд болгосод биеийнхээ эрэгтүүдийг зөвхт байдлын зэмсэг болгон бурханд өргөө гэсэн бэ. Энэ яах ёстой вэ гэвэл тийм ээ бид нэгэнтээ бид одоо нэгэнт гэм нүгэлээс эргэн бурхны хөөгтөд болсон учраас бид бүхэн бас бурхны бид бүхний дотор бас бурхны сүм байд би болсон тийм ээ бид бүхэн юм бурхны сүм дотор байгаа учраас бид бүхнийг одоо тэр гайхалтай ариун сүнсний гайхалтай мэрэгэн өдрөмж мэрэгэн зөвлөмж бид бүхнийг одоо өдрөмж чиглүүлдэг болохоор бид бүхэн өдр болгон бид бүхэн альва бүхэл муу муха зүйлсээс бид бүхэн холуураа байснараа бид бүхэн альва муу эрслүүдээс бас өөрсдийгөө хамгаалдаг юм байна. Бас үр хөвгдүүдээ хөвгүүжүүлэх ахын дүүсээ хайрлан хамгаалах бүхэл зүйл бид бүхнийг энэ одоо зөвхт байдал руу бид бүхнийг бас дагуулдаг юм байна. Тэгээд өнөөдөр бид бүхэн махан биений хүсэл биеийн хүслүүд бодох арих тамих биеийн эд эрхтнүүдийг хордуулах альва муу зүйлсүүдийг бид бүхэн хэрэглэхэ болдгийм байна. Бас хэрэглэхэ хэрэглэхийг одоо хэрэглэхэ болдгийм байна. Бас тэдэрт бас бүү автах хэрэг бүү авт тийм ээ. Ягаад гэвэл бурханд өөрийгөө өгснээс амьд болгосон бид биеийнхээ бүх эд эрхтнүүдийг зөвхт байдлыг дэмсэг болгон бурханд өрг гэдэг маань миний бодол санаагаар бол миний би бол амаа тийм миний амаар гарч байгаа үгс зүр сэтгэл бүгдийг одоо бурханд үйлчлэхэр үрэх ёстой юм байна. Ягаад гэвэл би
одоо бурхны хүүхэд болсон учраас миний амаар гарах үг болох нь тийм ээ зөвхт үг байх хэвээр юм байна. Хин нэг нэг муу мухаар хараач хэлэх биш. Хин нэг нэг муу мухаар бодох тэр зүрх сэтгэлийн хандлага биш. Миний зүрх сэтгэлээс гарах хандлага маань зөвхт байх хэвээр юм байна. Зөвхт байх хэвээр хин нэг нэг хайраар дүүргэх тийм хин нэг нэг хайрын үгээр урмаар тэтгэх тийм бүхэл зүйл маань бид бүхний зүрх сэтгэл дотор байна гэдэг маань бид бүхэн бурханд үйлчилж байгаа гэсэн юм. Бурхан гайхалтай бурхан бид бүхнийг өдрөр болгон энэ сайн сайхан амьдраасаа, эрүүл сарвал байгаасаа, инх тунх байгаасаа миний энэ надад заасан замаар та бүхэн өдрөр болгон явах юм бол тийм урт насыг урт насалж бас амьдрал ахгүй ч амар тайвнаар дүүрэн байх юм байна гэдэг бурхан бол бидэрт зааж өгд юм байна. За тэгээд дараагийн эшлэл маань Эфес 6-гийн 3:16 байна. Тэр өөрийнхөө алдрын дагуу, баялагын дагуу өөрийнхөө сүнсээр дамжуулан хүч чадлаар та нарын дотор хүнийг хүчтэй болгон сойрхох болтугай. Гэтэл энэ Эфес 3:16-д ингэж хэлсэн байх тийм. Тэр өөрийнхөө алдрын баялагын дагуу өөрийн сүнсээр дамжуулан хүч чадлаар та нарын дотор хүнийг хүчтэй болгон сойрхох болтугай гэсэн бэ. Энэ юу гэсэн үг вэ гэвэл тийм ээ. Одоо бидний одоо дотор ариун сүнс байгаа. Ариун сүнс бидний дотор дүүрэн байлхан байгаа. Гэхдээ бидний дотор хүн бас тийм ямар дотор хүнийг бас хүчтэй болгод юм байна. Гэхдээ бидний бас гадны хүн, дотнох дотор хүн гэж бас хоёр янз байдаг байна шүү дээ. Яагаад гэвэл дотор хүн маань бидний зүрх сэтгэл юм байна. А гадны хүн гэдэг маань бид нар өөрсдөө тийм ээ. Бид нар одоо өөрсдөө. Тэгээ бидний одоо хин нэгнтэй бид бүхэн одоо ямар нэг асуудалтай байлаа гэж бодъё л да. Одоо жишээлбэл би хин нэг нь би одоо дургуй байж байлаа л гэж бодъё. Тэр хүнд би одоо жишээлбэл туяад ч юм уу тий дургуй байлаа. Тэгэхээр тэр хүнийг энэхэр би ягаад тэр хүнтэй би муудалцсан бэ гэвэл одоо ямар нэг асуудлаас болоод бид хоёрын дунд юм хооронд маргалдаан янз бүрийн асуудал үүссэн байгаа тэр үед би тэр хүнд айгүй муу болсон. Нэг туяад айгүй муу болсон тий. Тэгж ажил одоо нэг бид хоёр нэг ингэ сурдаг хоёр ээж. Тэгж ажил манай одоо багш ирээл манай туяатай ингээд ярьж хөөрөөд инээлдэл өө ёстой ингээд туяа ёстой нэр ингээд сайн сурч байсан чи миний туяа гэж та юу чи найз гэв ёстой яасан хийсэн ингээд ярихад тухайн үед би нөгөө туяатайгаа муудалцсан миний дотог зүрх сэтгэл би айгу гэм нөгөө нэг туяагаа айгу үгүй ядцсан байсан бахад нөгөө багш маань сайн юм сайн ингээд яхаар би нөгөө туяатайгаа бас ярилцах хэрэг надад гарна ёстой өө за сайн туяа моё тийм юм уу гэд нөгөө нэг одоо нэг өөрийнхөө гаднах байдлаараа нөгөө нэг бас ингээд нэг инээмсгэлсэн ярьсан тий тэгсэн мөртлөө зүрх сэтгэлэн дотроо айгүй юм хоо ууртаа уцаартаа нөгөө нэг тийм нөгөө нэг одоо дургу байдаг. Тэгээ энэ бүх зүйл маань бидний нөгөө гаднах байдлыг бид түхэнд миний одоо би бол тий миний байдал бол гаднах байдлыг нь илэрхийлээд байдаг. Зүрх сэтгэл маань хүртэл тийм уу мухаа бас нөгөө нэг уур уцаартаа байгаа учраас нөгөө хүнийгээ хүртэл ингээд үзэн ятсан байдалтайгаар байхад энэ хоёр гадны хүн дотор хүн хоёрын одоо ялгаа гэх юм бол тийм ээ бид бүхэн зүрх сэтгэл дотроо сүнсний тэр гайхалтай тэр ариун сүнс дүүрэн байх юм бол хэдийгээр би найзтайгаа муудалцсан байсан ч гэсэн ариун сүнсээс надад дүүрэн байх юм бол тэр хүнтэй тийм ээ тэр хүнийг хайраар хар тэр хүнийг зөвөөр хар тийм ээ юунаас бол ямар шалтгаанаар бид хоёр муудсан бэлээ тэр нь тэг хайрын эвлэрэл нэгүсэл бас тэр хүнд одоо дүүрэн байлгаж би гайхалтайгаар тэр хүнтэй бас тэр одоо энэ муу мухаас шалтгаанаад эвлэрлийн аргаар зүг таргаар гаргалгаа гарцын гаргал бид нар найздгаа одоо бас эвлэрэх тийм боломж бас бид бүхэнд олддог юм байна. Тэгээд бид бүхний тэр гадны хүн дотор хүн хоёрын тэр ялгаа гэвэл зүрх сэтгэл манд бид нар бурханд итгэсэн цаг мөчөөс эхлээд ариун сүнс бидрийг гоё ингээ чөлөөлж ариун сүнс бидрийг хайраар дүүргэж ариун сүнсээр бид бүхнээр гайхалтайгаар тэр одоо тэр хин нэг нэг хайрлах тэр хин нэг нэг тэр уучлах хин нэг нэг тэр өрөвдөх туслах гэсэн тэр гайхалтай нэгүсдэл үнэхээр ариун сүнс бидэрт өгөгдсөн байт юм байна. Тэгээ дараагийн маань тэр махан биеийн дагуух байгчт нь махан биеийн өмсгийг боддог. Харин сүнсийн дагуу байгчт нь сүнсийн юмг боддог гэдэг. Ром 8:5 дээр юм байна. Ромын 5 дээр. Үнэхээр одоо бид нар махан биеийн амьдралаар амьдрч байна уу? Эсвэл сүнсний амьдралаар амьдрч байна уу? Сүнсний амьдралаар амьдрч байна уу? Гэтэл бид бүхэн бас бодох хэрэгтэй тийм бид нар махан биеийн амьдралаар амьдарч байгаа бол бид нар хуучин хүнээр амьдарч байна л гэсэн үг юм байна. Харин сүнсний амьдралаар амьдарч байвал бид нар итгэлийн амьдралаар амьдарч байгаа л гэсэн үг юм байна. За энэ дараагийн махан биеийн өмсгийг боддог. Гэтэл тийм махан биеийн өмсгийг боддог. Энэ 19 дээр идүүгээ махан биеийн үйлс нь илэрхий юм аа. Эдгээр нь зафарал, будар байдал, ташаангүй байдлууд гэдэг юм байна. Бас шүтэн шүтэх, эд шид, дайсгнал, маргаан, хардталт, уур хилэн, өрсөлдөөн, хагарал хэрс үзэл санаа байд юм байна. Атаархал, аригчлал, утга учиргүй, наргинд сэнгэх зэрэг юм аа. Б
Би урд нь та нарт сануулж байсанчлан өртчлэн сануудын ийм зүйлсийг үлдэгчд нь бурхны хаанчлыг өвлөхгүй гэсэн байна. Энэ Галат номдэр бичгдсэн байдаг тийм ээ. Үнэхээр бид нар одоо энэ махан биений хүслийн дагуу бид бүхэн явхад өнөөдөр одоо үнэхээр энэ бүх зүйлүүдийг бид бүхэн хийдэг байгаа тийм ээ. Одоо хуурамч шүтэн шүтж जैन бидгээр нэгдүгээр хуурамч шүтэний шүтгэхэд бид нар юу яадаг вэ? Бөөдөр очиж जैन, лам дээр очиж जैन, гэр оронд янз бүрийн бүх асуудлууд байж байгаа тийм ээ. Янз бүрийн шүтэн тавьчихсан, зураг тавьчихсан. Тэгээд одоо ингээд хүүж өгүүлсэн ч гэдэм юм ингээд янз бүрийн энэ шүтэн шүтэх асуудлууд зөндөө байж जैन тийм ээ. Ид шидэд гайх нэг чидийг үзсэн тийм нэг нэг нь тэгээ маргалдаж муудалцсан нэг одоо ер нөхрөө хардсан ч юм уу нөхөр эхнэрээ хардсан тийм ийм уур уцаар өрсөлдөө бид бүхний дунд үнэхээр байж идэг энэ архитлт бол үнэхээр бас их байдаг тийм манай Монгол улсад бол архитлтад үнэхээр бас утга учиргүй болсон байгаа тийм утга учиргүй бас найрын цэнгэлэх асуудал бас их байдаг энэ бүхэн хоорондоо энэ бүхнүүд бол бас юутай холбоотой гэвэл бидний сүнсэн биеийн дотор бас их холбоотой тийм сүнсэн бас бидний дотоод зүрх сэтгэлтэй бас их холбоотой байдаг. Тэгээд одоо бидний эсэн үр жимс гэж яригадаг байгаа дээш ороо. Эсэн үр жимс гэж яваад байдаг тийм. Дээш өвш нэг сүс эсэн үр жимс руугаа хайр, баяр баясгадан, амар тайван, дүлгөөн зан тий твчээр, инэрэл, сайхан сэтгэл, итгэлтэй байдал, дүлгөөн зан өөрийгөө захирахын бүх байдал та энэ махан биеийн бүхэл бодлоод бас тийм ээ махан биеийн бүх зүйлүүд хоорондоо холбоотой байдаг юм байна. Жишээлбэл энэ одоо сүнслэг жимс одоо хайр бол гайхалтай. Бухны хайр бол үнэхээр гайхалтай. Тэгэхэд бидний хувьд гэсэн их хүний хувьд миний хувьд бол их хүний хувьд гэсэн үр хөвгтэй хайрлах, их нөхрөө хайрлах, ах дүүсээ хайрлах хайр бид бүхний дотор дүүрэн бэлхэн байдаг тийм ээ. Үнэхээр бид бүхэн үр хөвгтэйгээ төдөө юу ч хийхээс буцахгүй байдаг. Гэхдээ бидний амьдралд үнэхээр тэр хайр их байдаг ч гэсэн одоо хайр их байдаг ч гэсэн үнэхээр одоо бидний амьдрал янз бүрийн асуудал зөндөө гарч ирдэг штэ. Янз бүрийн асуудал тийм ээ. Одоо жишээлбэл одоо ингээд өвхөл хагацал тэгээд өдөр гоныг зовлон бид бүхний дунд дүүрэн байдаг. Гэхдээ бурхны хайраас ихийн хайр хоёрын хайр алгаа бодвол бас асар их юм тийм. Бурхан бол гайхалтай энэ дэлхийг хайрлаж, энэ дэлхийг бүтээж, энэ дэлхийг биднэрт энэ сайхан амьдралыг өгч, бид бүхнийг амьдрах энэ сайхан боломж, агаар, уус, цэнгэг энэ бүхий л зүйлээр бурхан бид бүхнийг ингээд тэтгэж усалж бид бүхнийг ингээд энэ сайхан амьдралыг өгсөн байгаа. Хэдийгээр хүний амьдрал ховрхон, богинохон ч гэсэн бүхний тэр гайхалтай хайр бодод үнэхээр игнэшгүйгээр, дуусшгүйгээр, төгсшгүйгээр энэ хайр бол үргэлжилж явдаг. Гэхдээ бидний амьдрал тохиолдож байгаа янз бүрийн асуудлууд байдаг тийм ээ. Өвөл хагацал тахирдлаа гэж бодъё. Тэгэхэд л одоо бид бүхэн одоо ингээд өвөл хагацал тохиолдлоо гэхэд бид нөхөр уйтрах асуудалтай бидний дотор зарим үсэс бодол одоо байхгүй. Тэгээд үнэхээр бидний гадных байдлаар хүн гэдэг үднэрээ бид нөхөр их гомдол цохирл тийм ээ. Өвийн гашуу бидэнд байдаг. Гэхдээ бид нар бүхэн тэр одоо хин нэг нь эндсэн өнгөрсөн нэгнийхээ хойноос бид бүхэн бид бүхний нэг залбирал бид бүхний итгэл байгаа тийм Есүс Христэд итгэсэн байх юм бол гайхалтай цаг мөчид тэр одоо бурхан тийм тэр бухний хаанчлал тэр өнгөрсөн хүмүүс тийм бухний хаанчлал очиход бид бүхний залбирал бид бүхний тэр гайхалтай тэр одоо итгэл үнэмшил тийм итгэл ба бид бүхний тэр мөнхийн улс руу аваачих юм аа гэдгийг бид бүхэн яг үүгээр дамжуулаад бид нар бурхандаа бас талархаж баярласнаа бас бид бүхэн бас илэрхийлж явах хэрэгтэй тийм ээ. Яагаад гэвэл бид бүхэн бурханд итгээгүй байсан бол бид нар өнөөдөр бидний сүнс тэр бухны хаанчлал тэр бухны мөнхийн усад бид бүхэн очиж чадахгүй юу? Хэрвээ бид нар бурханд итгээгүй байсан бол бид нар энэ тамийн амьдрал руу бид бүхэн тамд унах байсан болов уу? Энэ хоёрын ялгаа хоорондоо бид бүхэнд бас асар их байгаа тийм ээ. Тийм учраас бурхны тэр гайхалтай тэр ариусл нэгүсэл тэр мөнхийн усын гайхамшиг тэр үнэхээр тэр очиж байгаа тэр хүнд тэр гайхалтай тэр сүнс тийм ээ бид бүхнийг үнэхээр тэр гайхалтай тэр бүхэнд итгэснээр бид бүхэн энэ баяр хөөргийг бид бүхэн үргэлж багхандаа баяр хөөргийг бид бүхэн бас талархлаа бид бүхэн өдөр тутамдаа бид бүхэн бас өгж явах ёстой юм байна. Тэгээд үнэхээр хүний тэр эсэн үр жимсээр тэр хүн болгон өдөр болгон баяр хөөртэй цэнгэлтэй байж идэг. Бас гайхалтай хин нэг бидний хажууд амьдарч байгаа хин нэг маань бас сайхан сэтгэлтэй байдаг тийм гайхаа энергийнгүй сэтгэлтэй өрж тусч бас бидний энэ хажуу тийм хүмүүс дүүрэн байдаг юм байна. Тэгэхэд тэр хүмүүсийн тэр гайхалтай хайр тэр хүний хайр бол сайхан сэтгэлтэй хүн байсан ч гэсэн бурхан тэр Есүсийн тэр Есүстэй тэр хүн итгээгүй байх юм бол тэр хүний энерл хайр дутмаг юм байна. Дутмаг тийм учир
итгэлтэй байдаг юм бэ? Харин Есүс Христэд итгэсэн бид бүхний тэр хэрвээ итгэсэн хүн байх юм бол тэр гайхалтай хайр, энэрэл өөрөө тийм үү? Тэр байга гайгаа байгаад бүх зүйл нь ястаа жинхэнэ бэлхмаар дүүрнээр бид бүхэн гайхалтай бурхны тэр ивэл нүгэслэл бид бүхэн дүүрэн байдсан байна. Тэгэхээр өдөр болгон бид бүхэн үнэхээр бурхны нэсэн үр жимсийг өвөртлөөд тэр гайхалтай бурхныг дагах хэрэгтэй юм тийм. Бурхныг бид бүхэн таньж мэдэх хэрэгтэй. Бурхны үг бол бидний бие махбодын эдгэрэл байдаг. Бурхны үг нь бид бүхний таны сэтгэлийн юм юм бэ. Энэ бол таны махбодын бас юм юм бэ. Бурхны үгийг сонсох тийм үү? Энэ бол таны оюун бодлын юм байд юм байна. Библийн гамыг одоо уншиж, мэдээж, ойлгож, зарим зүйлсээр өдөрдүүлж явна гэдэг маань бидний өдөр тутмын тэр одоо бидний өвчтгийг ангаадаг эмтэй адилхан библийн үг өсөг өгүүлбэр болгон бидний бас сүнсээр өсгөх тэр гайхалтай юм хүч чадал байдаг юм байна. Энэ бүх зүйл бол Бурхны ариун сүнсээр ирж юм байна. Амен. За дараагийнх маань Ром дараагийнхыг нь. За энэ юу маань Эпес тэр өөрийнхөө алдрын байлгын дагуу өөрийн сүнсээр дамжуулан хүч чадлаар таандрын дотор хүнийг хүчтэй бодгон сойрхох болтугай гэсэн байна тийм ээ. Тийм. Гайхалтай. Бурхны алдар, Бурхны гайхалтай гэдэг нэгүсэл бид бүхний дээр дүүрэн байж тийм ээ. Тэр гайхалтайгаар бид бүхэн өөрсдийнхөө дотоод хүн чанарыг дотоод тэр одоо сэтгэл зүрхийнхаа сэтгэл зүрх биш. Дотоод хүч гэдэг маань бидний зүрх сэтгэлийн та хүчиг тий хандлагыг хэлээд байгаа юм. Тэгээ тэр бидний дотоод ариун сүнсээр хөдлөгдснөөрөө зүр сэтгэлд бид бүхний тэр ариун сүнс орж ирснээрээ бидний зүр сэтгэлийн тэр хандлага зүв бэ нү буруу бэ нү тийм ээ аливаа зүйлийг хийхгүй тэгээ бодол сэтгэл бүх зүйл одоо тэр мэрэгэн ухаанаар ариун сүнсийн мэрэгэн ухаанаар бид бүхэн хөдлүүлдэг юм байна. Гайхалтай бурхныг тэр бид бүхэн өдөр тутамдаа бид бүхэн одоо бурхны тэр гайхалтай өгүүдээр бид бүхэн цэнгэлэгдэж явж тэр урмыг хайрлаж тийм ээ нэг нэгэндээ хүч чадлыг өгж нэг нэгэндээ сайхан үгээр урамшуулж нэг нэгнийгээ бас тэр барьд босгох тэр гайхалтай зүйлүүдийг бүхэн бидэрт ариун сонсороо дамжуулна бидний зүр сэтгэл дотор хийж өгд юм байна. Дагу байгсд нь махан биеийн өмсгийг боддог. Харин сүсээ дагу байгсд нь сүсний өмийг боддог гэдэг тийм ээ. Үнэхээр энэ бол гайхалтай. Үнэхээр махан биений байгаад махан биений дагу байгсд махан биеийн өмсгийг л боддог шүү дээ. Угаасаа махан биений дэлхий дээр болж байгаа бүх зүйлсийг л махан биений дагуу бид бүхэн бодож яддаг тийм ээ. Харин бид нар Есүс Христэд итгэсэн цаг мөчнөөс эхлээ бид нар сүсээ дагуу байгчд сүсний имийг л боддог гэсэн байгаа шүү дээ. Сүсний имийг бод тийм. Сүсээ дагуу бай гэдэг нь ер нь ямар учиртай юм бэ гэхээр сүнсээр яв тийм ээ. Сүнсээр одоо сүсний нүдээр харах хэрэгтэй. Сүнсээр мэдж ойлгох хэрэгтэй. Сүнсээр одоо тэр хүнийг таньж мэдэх хэрэгтэй тийм. Сүнсний эрх мэдлийг хэрэгжүүлж явахыг сүнсээр явахыг яв гэж хэлдэг юм байна тийм сүнсээр яв. Тийм учраас бид нэгний хин нэгнийгээ харахад одоо бид нар итгэцсэн учраас итгээгээд хин нэгэн дээр очиад бид нар уузаж ярилцаж ингэж өхөр ярьж хөрж явахдаа тэр хүний сүнсний тийм өсөлт нь ямар байгааг бид бүхэн хардаг тийм нөгөө хүмүүс маань одоо гоншигсан уурсан тийм бүхэмдүү одоо тийм байх юм бол бид хүн аа энэ хүн жоохон сүнсээр дулмиг байна да тийм бэ ингээд бид бүхэн тэр хүнийг ялган аливаа зүйлийг ялган салгах чадвартай бид бүхэн болдог байгаа юм. Ариун сүнсний дүүрэлтээр бид бүхэн тийм ээ бурхны үгсийн гайхалтай энэ ивэл өрөөлөөр бид дүр гайхалтай бид бүхэн нэгүслийг авдаг байгаа тийм ялгах чадварыг бий болгодог байгаа. Өнөөдрийн энэ ишлүүдийг бид бүхэн чэжэлснээр өөрсдийнхөө зүрхний самбар татгалснараа бид бүхэн амьдрал ахуйдаа хэрэгжүүлдэг юм. Хоёрдугаар нь бид бүхэн яах вэ? Энэ тархиныхаа багтаамжийг бид бүхэн бас нэмэгдүүлж байгаа юм тийм хүмүүс одоо орчин цагт хүмүүс айгүй тийм мартамхаа өвчтэй болж байна шүү дээ. Мартамхаа өвчтэй болж байна. Тийм учраас энэ ишлүүдийг бид бүхэн чэйлэдэх юм бол бас бид нэр хоёрдогт бас энэ тархиныхаа тэр үйл ажиллагааг сэргээж тэр энэ мартах гэдэг өвчлөөс зөвнөрөх гэдэг өвчлөөс бид нар бас холуур явах юм байна шүү. Бас нэгдүгээр амьдрал ахуйдаа бид бүхэн хэрэгжүүлэх юм байна. Байна. За тэгээ бүгд нэр дахиад нэг уншчи. Учир нь махан биеийн дагуу байгсд нь махан биеийн өмсгийг боддог. Харин сүсний дагуу байгсд нь сүсний имийг боддог. Энэ ишлүүдээ бас чэйлээд дараагийн бүтэнсээ өдөр бүгдээрээ дахиад сургаал хийсэн хүмүүс маань нэг асуух байх шүү ахлагч маань. Тохоо тэр амьдрал ахуйдаа хэрэгжүүлж зүвч явахын тулд бүхний ариун сүс бид бүхний өдрөдөн чиглүүлэх болтугай. Тэгээ та бүхэн амьдрал ахуйдаа зүвч явах болтугай. Амен. Таны нэр ариунаар дуурсагдаг. Таны хаанчлал ирэх болтугай. Хүсэл тань тэнгэр шигэ газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын минь талхыг энэ өдөр бидний төгөөж өртөнгүүдээ уучлсны ажил бидний уучлал бидний сорилтны бүх агаар уулаач. Өдөр мөн газар мөн учир нь хаанч
хүч чадна. Алдар сүр нь өөр нэ баярлалаа та бүхэнд.